Тэгэхээр энэ уул уурхайтай холбоотой асуудал бол үнэхээр Монгол улсын хэмжээнд бол замбрааг болсон л доо. Энэ улс орны эдийн засгийн хөгжилд за мэдээж одоо тодорхой хувь нэмэр оруулж байгаа байлгүй яах вэ? А тэгвэл нөгөө талдаа тэр тухайн баялагтай харьцуулах юм бол дэндүү харамсалтай маягаар энэ үндэстэн дамансан компаниудад энэ том компаниудын ашиг завшаан болоод ингээд алдаад байгаа гэдгийг бид бүгдээрээ л харж байгаа. А дээр нь байгаль орчинд актер нөхөж баршгүй ийм актер хохирол учруулад байгаа юм аа. Тэгээ тийм учраас уг нь бол өмнөх одоо парламентын бүрэн эрхийн хугацаанд ерөнхийлөгчөөс санал гаргаад тэгээд энэ уул уурхаан ологдсон лицензүүдийг нэг жаахан цэцлэх журамлах ийм одоо алхам орлого хийсэн. Тэгээд энэ нь бол үр дүнтэй бүтэлтэй юм болоогүй. Тэгэхээр одоо иргэд олон төмний хүлээлт бол энийг нэг жаахан цэгц журманд нь оруулаасаа билээ л гэж ингэж л одоо өсөж байгаа. Шинэ байгуулагдсан засгийн газар ерөнхий сайдын одоо нэг том төвшүүлсэн амлалт бол энэ уул уурхайг цэгц журманд нь оруулнаа. Оюу толгоон гэрээг сайжруулнаа. Эрдэнтийн 49%-ийг Монголынхоо төр ард түмний мэдэлд авнаа. Энэ уул уурхай тойрсон лицензүүдийг одоо журмлаа гэсэн ийм л одоо том амлалт байгаа. Тэгэхээр энэ дээр бол жаахан нухацтайхан ярих хэрэгтэй байхаа. Актер Яран Сандран энэ асуудалд хандаж болмооргүй юм шиг байна. За, Аюр сайхан гишүүнийхээ одоо санаачилсан саналыг бол дэмжиж байгаа. Гэхдээ нэг жаахан үзэх хэрэгтэй л ийм л одоо саналтай байгаад байна л да. Тэгэд энийг бол энэ удаагийн өнөөдрийн хэлцэх асуудлаас хойшлуулад жаахан цаг хугацааг үлгүн учиртай л байна. Тийм учраас миний одоо гаргаж байгаа санал бол ийм санал байна да. Ер нь одоо орон нутгад бол сая намайг явж ажиллахад ч гэсэн манай Хэнтэй аймаг бол харьцангуй одоо бичил уурхай уул уурхайн хөлөөс бол харьцангуй хол шүү дээ. Гэлээ гэхдээ л одоо тэнд бол ер нь одоо яригдчихж байгаа юм л одоо үнтэй албатай байна. Манай цаатлын тэр Норвланд байна, Хойдлын Бачрэтийн одоо миний яриад байдаг Гутайн даваа энэ Онгийн ихэн дээр чинь одоо ухаад ингээд болохгүй байна шүү дээ. Тэгээ барам харуураа аваач хийж одоо үндсэн ордын чулууг угаана гэж ярьж байгаа боловч яг үндсэндээ тийм байхгүй. Онгийн ихийг бол бохирлоод байгаа. Даннаан сайхны гол гэдээ бахын ихэн дээр бас алтны одоо уур ханиуд байна. Тэгэхээр энэ дээр нэг жаахан байгаль орчны хан за тэгээд уул уурхайхан тал талаасаа хэдүүлээ нэг жаахан яривал яасан юм дээ л гэсэн ийм л саналтай байна да дараа. Баярлалаа.